санал хэлэхгүй байж болохгүй. Тодорхой хэмжээнд аймаг орон нутгийнхаа муу сайн бүхэмтэй холилдож хутгалдаж бас нэг жил орчим ажилласны үед дараагийнхаа шинэ шатн дээр гарч ирж байгаа мөрийн хөтөлбөр боловсруулахад бас өгөө хэлнэ. Мөрийн хөтөлбөр боловсруулах явцдаа анхнаас нь одоо их баяр дарга амар сарын даргатаа уулзаж, урт насны даргатаа уулзаж ямар хөө шатнд боловсруулагдж байгаа энэ талаар бас мэдээлэлтэй байж, байнгын ордын хуралдаар бас саналаа хэлж байсны үед бол мөрийн хөтөлбөртэй холбоотой олон зүйл ярьшгүй. Долгомцоо асуудлууд туссан, намын бүлгийн дүгнэлтэнд бас туссан. Өмнөх засаг даргыг хэрэгжүүлжсэн томоохон бодлогын шин чанартай Ховд аймгийн олон мянган ард иргэдийн нийтлэг эрх хангах зорилготой томоохон хөрөнгө оруулалтуудын асуудлууд үргэлжлүүлээд дээрээс нь шинэ тулгарч байгаа асуудлуудад оруулсан саналуудны бүрэн туссан учраас энд бол санал хэлэх зүйл алга дэмжиж байна. Одоо энийг харин хэрхэн энэ мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэх асуудал, энэ тактикийн асуудал дээр одоо авдирдлагууд ялангуяа амар сарын дарга нэлээд сайн ажиллах ёстой. Мөрийн хөтөлбөр гэдэг бол засаг даргын мөрийн хөтөлбөр үйл ажиллагааны хөтөлбөр биш ээ. Энэ Ховд аймгийн 90 мянган ард иргэдийн хөтөлбөр, бүгдээрээ нийлж хэрэгжүүлдэг хөтөлбөр. Тэгэхээр энэ дээр бол амар санаа даргын тухайд би дараагийн тэр төсвийн юм дээр бол нэг санал хэлшгүй. Тэгээд нийтгээ хэлчихье гэж бодож байна. Өнөө жил манай хурлын гишүүд бол дээр бас нэлээд асуудал тавьж хөөцөлтийн хүчинд Ховд аймаг 2025 онд 121 тэрбум төгрөгийн төсөл хөтөлбөр арга хэмжээ хэрэгжих юм байна. Өөрөөр улсын төсөв өдөр 121 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт авах нь. За орон нутгийн төсвийн тав хүн өргөн барьж байгаа орон нутгийн хөрөнгө оруулалтыг ингээд аваад үзэхээр орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалт, орон нутгийн хөгжлийн сан, байгаль хамгаалах сан, замын сан гэдэг ингээд нийлүүлээд үзэхээр 50 тэрбум 112 сая төгрөгийн хөрөнгө оруулалт. Өөрөөр хэлбэл манай Ховд аймаг өнөө жил 170 одоо 70 гаруй тэрбум төгрөгийн л одоо хөрөнгө оруулалтаагаар энэ зорилтыг хэрэгжүүлэх юм байна. За урт насны даргын тайлбарлаж байгааг бол ойлгож байгаа. Мөрийн хөтөлбөрөөр батлан мөрийн хөтөлбөрийг 4 жилд аль ажлын хэд онд нь хийх юм бэ гэдгийг бол хуваарлаад төлөвлөгөө гараад ажилладаг. Энэ дээр нэг зүйлийг бид нар орхигдуулдгийг зөв хэлье. Энэ дэвшүүлтэнд авж байгаа мөрийн хөтөлбөрийг хэрэгжихэд яг хэдэн их найд төгрөг хэрэгтэй байна. Яг энэ мөрийн хөтөлбөрийн нийт баажтанд санхүүжилт нь хэд байна. Энийг бол манайх одоо яг эдийн засгийн бодиттой шинжилгээ судалгаа хийж үзээд энэ одоо сая миний хэлж байгаа за эхний 4 жилд лав 170 орчим төгрөг орох юм байна. Тэрбум. Тэгэд энийг ийм байдлаар ингээд үзэхээр хоёр даргын ур чадвар энэ дээр гарнаа. За сая аймгийн хурлын бүтэц зөвнөр 100% саналаар өөрчлөлт орууллаа. Аймгийн засаг даргын одоо жишээлбэл хоёр орлогчтой болохоос эхлүүлээд энэ ажлыг хийх одоо энэ аргачлал дотоод засгийн механизмаа сайн бүрдүүлж, хүний хүчин зүйлээр бүрдүүлж энийг маш оновчтой хийгээд энэ мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд төлөө хэдүү зорилготой ажиллаарай гэдгийг бас хэлье гэж бодож байна. Энэ бол хамгийн гол нь энэ мөрийн хөтөлбөрт мөнгө санхүүн боллоо гэхэд хамгийн чухал нөөц болох, тэр зөв ашиглавал хамгийн хүчтэй нөөц баялаг болох хүний нөөцийн асуудал онцгой анхаарах. За тэр ажлын чөлөөлөх мөрөх гэдэг эндээс гадна олон асуудал байгаа. Мэргэжсэн энэ төрийн албаа хаагчдаа мэрэгшүүлэх, сургаж боловсруулах энэ асуудал. Одоо таны мөрийн хөтөлбөрт тээвэр логистикийн төвөг биер нь нууцгүй болоход би тээвэр логистикийн төвийг бийж сайн ойлгох. Энийг ойлгохгүй байгаа мэргэжилтэн энэ тээвэр логистикийн төвийг хийх үү? Энэ үйлдвэр технологийн парк үзээгүй төрийн албан хаагч нар энэ бодлогын баримтчийг хийх үү? Тийм учраас энэ төрийн албан хаагч нарыг одоо боловсруулах, чадваржуулах, мэрэгшүүлэх төр тодорхой хэмжээний мөнгө хөрөнгө тавьж сургах ёстой шин. Бид нар энэ дээр бол хайр одоо энэ дээр явж үзүүлэх хэрэгтэй, туршлага судлуулах хэрэгтэй, хичээл номд сургах хэрэгтэй. Ийм учраас төрийн албан хаагчдаа нэлээд чанс чадваржуулах ёстой шүү гэдгийг бас энэ тодорхой хөрөнгө тавьж хийх ёстой. Хүнлүүгээ гол анхаарахгүй бол бид нар тэр мөнгөнд шүтэж, барилга байшинд шүтэж, ингэж явснаар ард иргэдийн товоонд орж байгаа хоол, хувцас, амьдралын чадвар, амьдрах ур чадвар хэр дээшлэгдсэн бэ гэдгийг өнгөрсөн жилүүдийн түүх бас зарим зүйлүүд нь харуулж. Мөрийн хөтөлбөр тэгэд энэ дээр юу ярьж байгаа вэ гэхээр энэ мөрийн хөтөлбөрийг биелүүлэхэд хичнээн төгрөг хэрэгтэй. За өмнөөс ганцхан төсвийн улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар биш хөрөнгө оруулалтын олон хэлбэрүүдийг хэрхэн ашиглах ур чадвар бол хоёр даргаас хамаарна. Тэр тусмаа засаг даргаас маш их хамаарна. Гадаадын хөрөнгө оруулалт, төсвөлбөрийн хөрөнгө оруулалт, хувийн хвшлийн хөрөнгө оруулалт, хувь хүний хөрөнгө оруулалт хүртэл энэ бүхнийг уриалан дуудаж удирдан манлааж та энэ их мөнгийг босгож ажиллана. Ингэхдээ энд өөрийнхөө одоо тэр баг бүрэлдэхүүн энэ төрийн албаа хаагч нар, энэ аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч нар гээд бүх хүмүүсийг бүрэн дайчилж нэг багаараа хамтдаа энэ заваас илүүрдэж тэр аз жаргалынхаа аралд хүрэх ёстой шүү гэдгийг би эхлэхийг хүсэж байна. Урт насны даргын танилцуулсан дээр нэг зүйл үнэхээр талархалтай байгаагаа илэрхийлье. Тэр хөдөө аж ахуйн салбар дээрээс газар тариалангийн салбарыг тусгаад нь авч үзнэ. Тэр тусмаа баруун бүсийн хөдөө аж ахуйн эрдэм шинжилгээний хүрээлэн байгуулах энэ үргэлжилсэн ажлыг дэмжиж байгаад туйлыг талархаж байна.